Сайн мэцэн хүм үзэгчдээ та бүхний энэ өглөөний амар амгалан айлтгая. За амралтын энэ өглөө студийн маань зочны хоймрт Maxi Pro Солонгос талын төлөөлөгч Болормаа. За мөн Ринас Валентина, за шимэгч судлаач, ангаах ухааны доктор. За мөн дараагийн зочин маань Maxi Pro Монгол дахь албаасны төлөөлөгч Саруул Нар хүрэлцээрсэн байна. За бидний урилгыг хүлээж авч студийн маань зочны хоймрт амралтын энэ өглөө хүрэлцээрсэнд баярлалаа. За сайн байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань өөр ингэсэн онцлогтой кофе уух уу, цай уух уу гэсэн асуултаар нэвтрүүлгээ эхэлдэг бол за энэ өглөө зочдынхаа хүсэлтээр бас амттай сайхан одоо ашигтай бактерийг бид хэрэглэж энэ өглөөг эхлүүлэх нэ. Тэгээд энэ өглөө бас үзэгч төмөнд маань ашигтай бактери гэж юу юм за Maxi Pro ашигтай бактерийн бас ашигтай давуу талууд за Монголд бас оруулж ирсэн тухай хэрэглэгчд маань энэхүү бактерийг хэрэглэснээр ямар одоо ач холбогдолтой талаарх мэдээллийг хүргэхээр та бүхнийг хүрсэн байгаа. За юуны өмнө өглөөний мэнд төргий та бүхэндээ. За Maxi Pro ашигтай бактери маань бол дэлхийн 10 гаруй улс орнд албан ёсны эрхтэйгээр борлуулагдаж байгаа. За өнөөдөр бол миний хувьд гэр бүлэрээ 4 жилийн хугацаанд энэхүү бактерийг хэрэглээд гайхамшигтай үр дүн авсан. Тийм учраас энэ бактерийг бол Монголынхаа бас монголчуудтай гэр бүл хүүхдүүдтэй ямар ч хориглох залдгүй учраас яг энэ хүү бактерийг бол аль бисаар оруулж ирэхээр болсон байгаа. Тэгээд маш сэтгэл өндөр байна. За тэгээд бактери маань шингэн бөгөөд хуурай хэлбэртэй байгаа. Тэгээд өнөөдөр өглөө бас кофе цайныхаа оронд өглөө болгон та бүхэн маань энэ ашигтай бактериас эхлэсэй гэдэг үгнээс энэ шингэнээр бас энэ хөдөлгчтэй бөгөөд эмч нартайгаа бүгдээрээ амтлагаа гээд явчих тийх үү. За энэ бактери маань нэг юм савандаа 700 тэрбум амьд бактери байгаа гэсэн. Ацетофилний лакта бактери гэдэг бактери маань одоо бид нэр энэхүү бактерийг яг цэвэр амьд бактериг ууснараа бидний ходоод бүдүүн гэдний үйл ажиллагаа хэвийн одоо эрүүл болж өгснөөр давуу талтай байгаа. Тэгээ өглөө болгоныг бол манай гэр бүл бол яг энэ ашигтай бактерийг бол яг энэ амьд бактериг ууж хэвшсэн байдаг байгаа. Өглөө эхлүүлдэг. Тий өглөө эхлүүлдэг байгаа энэ бактериэр бол шингэн нь бол улаан бутатай. За энгийн гэд мөн одоо бананы амттай гэдэг хүүхдүүдтэй бяцхан хүүхдүүдэд зориулсан улаан буудатай нь болохоор одоо гидсний хөрөлцөх үйл ажиллагаа дэмждэг учраас одоо нэг өтгөн хаталт мөн одоо турах турах хүсэлтэй одоо хүмүүстэй бол зориулагдаж бүтээгдсэн байгаа маа. За тэгээ манай эмч маань бол өөрөө 80 оноос хойш яг энэ бактеритер бол ажилласан юм байна. Тэгэхээр өглөө бүхэн тарг сүүний оронд шууд хэрэглээд байх уу? Тий хамт хэрэглэн ч болно, тусдаа хэрэглэн ч болно. Бактери маань Гоё. За тэгэхээр ер нь бол ашигтай бактерийг бид яагаад хэрэглэх ёстой юм бол эндээс сэтгэж юм уу должны понимать именно полезные бактерии. Само слово полезные говорит о том, что они действительно полезные бактерии. Жишээ нь одоо үг нь өөрөө тий ашигтай гэдэг үг чинь өөрөө хүний бид хэрэгтэй гэсэн үг. А в чём же полезны в таком случае именно ацетофильные лактобактерии? Одоо энэ миний гарт байгаа энэ ацетофильный лактобактери нь юугаараа давуу талтай вэ? Усад бактериас. У неё удивительная история. Энэ бол гайхамшигтай түүхтэй учраас. Ещё в 80-х годах прошлого столетия. Одоо өмнөх 100 жилийн одоо 100 жилийн 1900 одоо эта бактерия была 80 оны үед приучена и стала устойчивой ко всем видам антибиотиков. 1980 оны үед бол энэхүү бактери маань бол бүх төрлийн антибиотиканд бол тесвэртэй болгосон юм. Именно поэтому, когда она поступает к нам в желудочно-кишечный тракт, тэм учраас бид нэг ууч хэрэглэснээрээ бидний хоол боловсруулах хитэн системд орсноороо то своей силой она убивает устраняет все болезнетворные микробы. Өөрийн хүчээр бидрийн биед байгаа хэрэггүй ашиггүй бөгөөд нянгууд бусад зүйлтэй бол тэмцэж байна. Яаж ишээ нашу печень икро? Цэвэрлэж өгдөг. Остатков антибиотик. Ингээд бидрийн цусыг бусад үлдэгдэл антибиотикны үлдэлээс цэвэрлэж өгдөг хаа. Ашигтай бактери маань. Если каждое утро вы будете выпивать чашечку Maxi Pro, өглөө болгон та ядаж нэг аяг Maxi Pro уснараа. На голодный желудок. Өлөн дээр хэрэглэснээрээ юм өдөг байгаа үү дээ. То в первую очередь вы решите все проблемы своего желудочно-кишечного тракта. Хамгийн түрүүнд та өөрийн биед тохиолдж байгаа мэдэрч байгаа хоол боловсруулах хэрэгтэй системдэр гарч байгаа юм өөрчлөлтүүд бөгөөд өвчлөлүүдээс хамгийн түрүүнд бол та эрүүл болно гэсэн үг. У вас не будет гастритов и не будет язвы желудка. Ходоодны шарх. За дээрэс нь гастрит, ходоодны шарх, ходоодны хеликобактер гэдэг тэрнээс маш гайхамшигтай үр дүн. Вы
Вы оздоровитесь от гепатита А, Б, С. Илгиний өөрчлөлт. Гам хамгийн дараагийн үр дүн бол илгиний вирусууд те сайн нэрлсэн вирусууд дээр гарна. Цирроза печени, жировой печени. Илгиний өөрчлөлт дээр үр дүн гарна. И кроме этого, ещё решите вопросы с вашими запорами. Ингээд өөрийн өтгөн хатлтын асуудлаар та 100% шийдэж чадна гэж. Потому что ягаад гэвэл потому что этот Maxi Pro ин Maxi Pro бактери маань поступая в кишечник. Бидрийн хотоод бүдүнгэц рүү ороод сохраняет водный баланс. Бидрийн биед байгаа усны одоо хэмжээ pH-ийн хэмжээг тэнцвэржүүлж өгдөг гэсэн үг. И правильно формирует ваш стул. Ингээд бидрийн өтгөн хатлтыг бол 100% эрүүл аргаар яхна шийдэж өгдөг гэсэн үг. И тогда начинается правильная перистальтика кишечника. Ялангуяа бүдүүнгэцний одоо тий хэвийн хэмжээнд үйл ажиллагааны явах. Он начинает самостоятельно работать. Өөрөө ажиллаж эхэлдэг гэсэн бүдүүнгэц мань бол хүчлэхгүйгээр. И ваш организм очищается равномерно и каждый день. Ингээд өдөр бүр та энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ таны биенээс бүх хор гадагшилж, таны эрүүл мэндийн үйл ажиллагаа, биеийн эрүүл мэндийн үйл ажиллагаа цогцооро яг хэвийн ажиллаж эхэлнэ гэсэн үг. А если у вас чистый кишечник? Ялангуяа таны бүдүүн гэж. Значит, у вас чистый мозг. Эрүүл бөгөөд цэвэр ариун баснараа таны тархины үйл ажиллагаа нөлөөлдөг гэсэн үг. Если у вас здоровая печень? Ялангуяа таны илгийн үйл ажиллагаа эрүүл баснараа. То значит у вас здоровая кровь. Тэгвэл таны цусны үйл эрүүл илгэн байвал цусны үйл ажиллагаа эрүүл байх гэсэн. Здоровая кровь переносит достаточное количество кислорода ко всем абсолютно органам нашего тела. Цусны үйл ажиллагаа цус маань эрүүл байснараа бидний бүх эрхтэн систем рүү хүчил төрөгчийг түгээж өгдөг. Бидний хүчил төрөгчөөр хангаж дээ гэсэн. И тогда оздоравливается и легочная система. Ингээд дараагийн үе шат нь болохоор бидний амьсгалын замын өвчлөлүүд дээр гарна. Проходит воспаление суставов. Ялангуяа үе мөчний одоо артрит, артроз гэж өвчнүүд үе мөчний тэрэн дээр бол өмөрдгүүд гарна гэсэн үг. И самое главное. Восстанавливается работа сердечно-сосудистой системы. Хамгийн чухал нь энэ бүхэн одоо тий тэр үндсэн нь бол ингээд бүдүүн гэсээс эхэлсэн байх шүү дээ. Тэгвэл хамгийн сүүлд нь бол зүрхний үйл ажиллагаанд бас үр дүн гарна гэсэн. Тэгэхээр бүх эрхтэн систем хоорондоо холбоотой гэдгийг юмч маань бол хэлж байна гэсэн. Тийм. За Maxi Pro-гийн бас үүх түүхээс хуваалцаач тийм хэвчлэн одоо хугацаанд одоо яг энэ оршин тогтнож байгаа бүтээгдэхүүн хідэн улсад хэрэглэж байна. Магадгүй бид ашигтай бактерийг хэрэглэхгүй байснараа ямар хоруу чанарууд бий болох юм бол немножко можно ещё раз вернуться в историю создания бактерий. История создания бактерии это, конечно же, удивительная история, потому что создателем не создателем, а именно испытаниями и приучением к антибиотикам этой бактерии занималась Галина Максимовна Иванова. Түүх бол үнэхээр агуу гайхамшигтай түүх байгаа. Ялангуяа яг энэ бактери төр Maxi Pro бактери төр ажилласан эрдэмтдийнх нь нэг бол Галина Максимовна гэдэг микробиологч байдаг байсан. Это профессор, доктор биологических наук. Энэ хүн бол анагаахны доктор, профессор юм хтэй. Которая получила патент на эту бактерию. Яг энэ бактери дээр бол өөрингөөс патент авсан байдаг байгаа дэлгээр. И в 1982 году на международном симпозиуме в Токио в Японии. Ингээд 1982 онд Японы улсын Токио хотын олон улсын бактери микробиологичдын хурал дээр она заявила перед всему миру. Дэлхий даяар бол энэ бактерийг бол зарласан байдаг. О том, что есть тот микроб, который сохранит здоровье. Тэгэхээр дэлхий даяар бол 82 онд бол яг эрдэмтэн маань бол дэлхий дээр одоо тийм бактери байгаа. Энэ бактери маань бол хүн төрөлхтний эрүүл мэндэд маш том хүрэн оролт оруулна. Хамаг хадгалж чадна. Эрүүл мэндийг бол хадгалж чадгаар бактери гэж зарласан байдаг. Я участвовала в испытаниях. Би бол яг өөрөө тухайн үед бол яг энэ сорилтууд бөгөөд клиникийн судалгаанд дараа ажиллаж байсан байна. Написала диссертацию и её защитила. Тэгээд өөрийнхөө диссертацийг бичээд хамгаалсан байдаг. Да, это было моё. И вот подтверждением действительности правоты слов Галины Максимовны. Ингээд Галина Максимовна яг хэлсэн үгний одоо тий хэлсэн үг одоо тэр зарласан үгний одоо бодит үр дүн бол би өөрөө байгаа. И ярким примером является вот этот вот эпидемия ковида. Ялангуяа тэр хүний зарласан үгний одоо бид нар бодит одоо цаг хугацаар харахад бол одоо зарласан үг нь үнэн байгааг бид нар одоо жишээ нь ковидын үед бол харсан байна. Ковид өвчнөө
Мы все знаем, как погибали люди во время этой эпидемии. Я слышал, я Петру отхарсан день, до тыря отхарсан, маша отлом из нас отхарсан, маша отлом из уфтсон, тихий тайр. Когда умирали от легочных болезней, тихий хумус от амсклин за мной уфтсон, от слабого иммунитета, тахлани солдес, не тахла солдес уйдет. И от кислородной недостаточности. Это хочет тушить, то тахла солдес, маша отлом из нас отхарсан. И все казахстанцы, кто применял Казахстан Максипро? Я думаю, я мана Казахстан усе артуму балин птичку не грел. Так маши химджигри сын тхаид. Включал это сразу в программу. Что то это урсты хайрут мендин. Так это пуртарса. А то ты грел сын. Все остались живы. Их их нас и не грел сын усат их ну а то будет ирул. А мы то га. Это яркий пример. И нас подучишек сук. Того, что действительно эта ацидофильная лактобактерия работает. Тхерин бактерия начальчага, и вот он говорит, Петр Ватльчатца. Наверняка по ту сторону экрана сейчас сидят скептики и думают, ой, что она говорит? А я сейчас вам в одном предложении просто это докажу. Могу, а то, учти, ман, он даст, о, иным, что-то, унутр, мне, я, сонсат, я могу, улыбши, ю, и это, на, гэчал, тульпи, тап, хунде, бур, як, тирку, мустер, отлад, пи, нигу, гурь, бур, илья, гэчал. Вы наверняка уже все знаете, все люди грамотные, что 70% нашего иммунитета, она создается в нашем здоровом кишечнике. Тэгээ та бүхэн бүгд мэдчихэгээд тийм ээ. Ялангуяа одоо эрүүл одоо эрүүл мэндийн өөрийн гэсэн маш олон мэдлэгтэй хүмүүс бол гараад ирсэн. Тэгвэл тэр хүн болгоо мэдж байгаа хүний биеийн дархлааны системийн 70% нь өөрөө бүдүүн гэсэн торшин тогтнодгоо. А теперь следите за моими словами. Тэгвэл миний үгийг маш анхааралтай тавхан сонсоорой. Ацидофильная лактобактерия очищает слизистую кишечника. Тэгэхээр ацидофильная лактобактерия бүдүүн гэцийг маш хурдан хугацаанд цэвэрлж өгдөг бохирдлоос. Дает в данном случае дает возможность образовываться, нарождаться нашему иммунитету. Ингээд бидний унган дархлаа сэргэж эхэлдэг. Бидний бүдүүн гэсэн дага унган дархлаа өөрийн дархлаатай болно гэсэн үг. Иммунные клетки усиливают работу нашего кровотока. Ингэснээр нөгөө ашигтай бактери юунд хэрэгтэй гэдэг ярьж байлаа юм чинь. Тэгэхээр бидний ашигтай бактери маань болохоор бүдүүн гэсэнд одоо яах нь бидний дархлааны эсийн одоо дархлааны эс маань маш хурдан хугацаанд ажиллаж эхэлдэг гэсэн. Здоровая кровь переносит достаточное количество кислорода. Ингээд цус маань ирүүл осноороо бидний одоо бүх хэрэгтэн систем дээр хүчил төрөгч бидний хүчил төрөгч ихсдэг гэсэн үг. И тогда любой ковид нам не страшен. Тэгэхээр ямар ч ковид бөгөөд бусад төрлийн өвчлөлүүд бидэрт бол айх зүйл бол байхгүй гэж. Тийм учраас ашигтай бактери хэрэгтэй. Здоровая кровь и сильный иммунитет. Эрхтэн систем, эрүүл цус бөгөөд эрүүл дархлаа, хүчтэй дархлаатай байснараа энэ үндсэн суурь нь бол ашигтай бактери гэж. Тэгэхээр маш чухал энэ тийм хэрэгтэй бид нарт. Бодит үүрээч. Та юу гэж бодож байна? Ашигтай бактери яг энэ пробиотикийн тухай маш сайн гэдэг ойлголт мэдээллийг хүмүүс аваад байдаг л да. Төдийлөн бас амьдралдаа хэрэгжүүлэх нь дутмаг байдаг. Очень многие люди знают, что такое пробиотики, бактерии нужно, но, к сожалению, многие люди не принимают это серьезно. Ну, это выбор каждого человека. Это в первую очередь. И потом есть люди, наверное, которым нравится просто ходить по врачам и лечиться. А есть люди, которые хотят быть здоровыми. И я убеждена в том, что весь народ Монголии в основе своей грамотный и хочет вести только здоровый образ жизни. Я думаю, что монгольчуды бол тэг хүндрэлтэн. Зарим хүмүүс бол одоо ингээл заавал ингээл эмчлүүлэл ингээл өвчнөөсөө салахгүй яваад байгаа хүмүүс байдаг. А зарим хүмүүс бол одоо овсгоото гэх юм уу нэмч маань тийм ингээд янз бүрийн гой бүтээгдэхүүнүүдийг судлаад өөртөө хэрэгтэй юмнуудаа хэрэглээд эрүүл урт удаан гоо сайхантай тийм гой сайхан залуу настай урт удаан насч хүмүүс байдаг. А монголчуудыг бол манай нэмч маань бол онцлж яана л да яагаад гэх юм бол монголчууд маань бол одоо эрүүл мэндэд маш анхаардаг гэж үзэж байгаа нэмч маань бол. И поэтому я хотела бы еще добавить, что когда вы будете делать выбор, обязательно смотрите, пожалуйста, на упаковку, что здесь написано. Потому что на рынке на сегодняшний день достаточное количество пробиотиков, достаточное количество молочной кислой продукции. Но самое главное, чтобы на упаковке не было написано консерванты, красители и усилители вкуса. Альва бүтээгдэхүүнийг та бүхэн маань худалдаж авах таа. Заавал одоо шошго, орц, найрлаг тий бүх зүйлийг маш сайн судалж авч явах хэрэгтэй гэж нэмж байна. Жишээ нь одоо бүтээгдэхүүнүүдэд та худалдаж одоо зах зээл дээр бол маш олон төрлийн пробиотик, ашигтай бактери, сүүн төрлийн бүтээгдэхүүн байдаг. А тэгвэл тэр дундаас тий авч байгаа сонголт нь өөрөө ямарч будаггүй, хими орц, найрлаггүй, ялангуяа нөгөө нэг хүчлэхгүйгээр тийм хими орц, найрлаггүй л гэж нэмж маань ярьж байна л да. Дээрэс нь одоо нөгөө будаггүй байх хэрэгтэй. Одоо тэр бүтээгдэхүүн маш их байдаг нэ.
тийм бүтээтгэнүүд. Тэр бол цогцгүй гэж байна. Хүний эрүүл мэнд бол хэрэггүй гэж байна. Эмч маань бол. Если написано на упаковке только три ингредиента, то есть это три бактерии, которые входят в этот состав, и больше ничего, то это и есть натуральный продукт. Тэгэхээр манай одоо бактери маань бүгөө те давуу тал нь бол яг гурван бактери нэгдэл байгаа. Өөр юу ч ороогүй орцны айлган ямар ч илүүдэл амд те үнэртүүлэгч. Жишээ нь одоо энэ бананы амдтай байгаа. Энэ бол бяцхан хүүхдүүдтэй зориулсан. Ялангуяа дөнгөж төрсөн нэр хүүхдээ сахраад бүх насны хүмүүс жимсэн ээж нарт хүүхдүүдтэй зориул тэгсэн мөртлөө ямарч будаггүй хими орцны айлгахгүй бананы амдтай гарч ирж байгаа. Монгол улсад өнөөдрөөс албан ёсоор борлуулалт гарч ирж байгаа. Мөн давхар одоо улаан бодооны амдтай байгаа. Улаан бодооны амдтай нь болохоор улаан бодыг оруулж гисэн. Энэ маань болохоор өөрөө одоо илүүдэлжингийн асуудлаа шийдэх хүсэлтэй. За одоо зуны уйлрал болж байна тийм ээ. Эрүүл аргаар илүүдэлжингээсээ салах. За дээрэс нь өтгөн хаталтыг бол 100% шийдэж гисэн. Тийм эслэг агуулсан байдаг. За ингээд энгийн гээд юм бол бид гурав гэж байгаа. Танд амд нь ямар вэ? Хөдлөгчөөс асуугаад. Нэг тийм өөр амт байна. Гэхдээ яг надад тарагших санагдах юм. Тийм. Ер нь бол яг сүн хүчлийн. Тэгээ нэг юм савандаа бол 700 тэрбум амьд бактери байна. Ашигтай амьд бактери. Манай бактерийн давуу тал одоо Монголд бид нар бас 4 жилийн өмнөөс өөрсдөө авч хэрэглээд явхад бол бусад бактериас манайх арай өөр үнэтэй, арай өөр онцлогтой байсан. Тэгээ би бол яг эмчнээс асууж ирсэн л та юугаар онцлог давуу талтай гэх юм бол энэ бол бидний биеийн ихэнх бактериудыг бид нар уугаад хэрэглээд бидрээс гараа авчдаг. А энэ бактери маань болохоор гурван давуу талтай юм байна. Нэгдүгээр давуу тал нь болохоор бүх төрлийн антибиотик дэсвэртэй. Тэгснээр та антибиотикныхаа хажуугаар давхар хэрэглэх боломжтой. Хоёрдугаар давуу тал нь гэх юм бол ерөөсөө бидний биед үлддэг гэсэн үг. Тэгээ унган дархааг сэргэж, дархлааг сэргэж өгөөд сэргэж өгдгөр давуу тал та. А гуравдугаар давуу тал бол манай монголчууд маань бол одоо ходоодны хорт авдраар бол маш их өвдөж байгаа. Энэ бол одоо бид нар нуух сэдв биш тийм ээ. Тэгэхээр хүн болгон эрүүл мэндэд анхаарах ходоодны хорт авдрын их үүсвэр нь бол өөрөө хеликобацилл бактери байгаа. Тэгвэл энэ маань клиникийн судалгаагаараа хеликобактерийг дарангуулдаг. Тэгэхээр хеликобактерт хүмүүс маань бол энэ бактерийнх нь хамаа ингээд зайлсгээд унаа гэсэн хэрэглээд ингээд энэ бактериудэр бол хамгийн онцлог дэлхийн олон орнд бол гарч байгаа үр дүн бол ерөөсөө харшил. Одоо миний гэр бүлд бол хамгийн түрүүнд гарсан үр дүн бол одоо хань маань бол харшилтай байсан, псориазтай байсан. Тэгэхээр энэ дэр бол маш хурд хугацаанд үр дүн гарсан. Мөн одоо хүүхдүүд маань бол яхана одоо арай баг өвддөг болсон. Ер нь бол баг өвдөггүй. Одоо тий бид нар хаалаа сайжруулахлаа бол унган давхлаад болж гэсэн. Тэгэхээр нөгөө заавал өвдөх биш ирүүл байх боломж байдсан байна. Тийм учраас бид нар гэр бүлдээ үр дүн авсан учраас монголчуудаа ч гэсэн та бүхэндээ ирүүл байх тий аз жаргалтай байх боломж бол яг энэ бүтээгдэхүүнд байгаа байна. Тийм учраас та бүхний хэрэглээсэй гэж уриалж байна. Магадгүй та 3 сар 6 сарын хугацаанд хэрэглэхэд бүх ирүүл мөнд цогцоор нь яхана 100% одоо олж авна гэсэн үг байна. Хориглох огт залтгүй. Зөвхөн хэрэглэх залттай учраас ямар ч хүн хэрэглэж болно. Ялангуяа жирэмсэн эж нар бол бүр зайлшгүй хэрэглэх хэрэгтэй. Ягаад гэх юм бол жирэмсэн эж нарын хордлого, дээрэс нь хүүхдтэд бид нар эж нар маань яг тэр ашигтай бактерийг өгч чадахгүй байгаа даа. Тийм учраас маш олон өвчтөн хүүхдэд төрж байгаа учраас урчлсан сэргийлэх боломжтой. Тийм, ер нь бол урчлсан сэргийлэх боломжтой байна гэдгийг бол 100% олж харсан байгаа. За тэгээд манай болрогч бүтээр манай маш том үйл хүлээж авсан. Би бол одоо Монгол улстай монголчуудын эрүүл болохын тулд өдөр болгоны бактеритайгаа ажиллаж өдөр болгон хэрэглэж тий албан ёсны хэрэгтэйгээр албан ёсоор Монгол улстай оруулж ирсэн юм. Туйлын одоо сэтгэл өндөр байна. Тэгээд болрогч дээр манай Солонгос улсад тий оруулахад манай хэрэглэгч болрогч байна. Тий. За хэрэглээд мэдээж одоо үр дүнгийн нь өөртөө мэдэрчсэн хүмүүс бусдад магтгүй зөвлөхөд тий. За өөртөө гарсан үр дүн хуваалцахад бас сэтгэл амар байдаг баг. Тэгээд саруул бас үр дүнгээ ярьлаа. За болрогийн хувьд бас хэр хугацаанд хэрэглэв, ямар үр дүнгууд гарав, тэгээд Солонгост бас төлөөлөгчөөр ажиллаж байгаа тугаага. За баярлаа. За тэгээд миний хувьд бол энэ бактери яг хэрэглээд 1 жил болж байна. За 1 жилийн хугацаанд бол яг одоо өөрийнхөө бодит үр дүнг ярих гэж байна л да. Энэ бол яг болсон зүйл. За ерөнхийдөө ковид 2 удаа туссан. За ковид туссны дараагаар бол одоо юу гэдгийг зүрхний буйрс алдагдах өсөх хэм алдагдах. Дээрээс нь даралт ихсэх гэдэг ийм өвчин бол миний бүр асар их одоо сэтгэлийн шаналсан болсон. А одоо яг энэ даралтаараа бол бас би тодорхой хэмжээнд ингээд унжаас үгүй бас байсан мэт багхгүй. Тэгээд ер нь бол хүний нөгөө даралт чинь яг шүн ихстэй байл. Зүрхний буйрс яг унтчихт ингээд ихстэй мэлээ. Тийм учраас ингээд босоо байдалтай, хас байдалтай ингээд унтдаг болсон байсан. За тэгээд ингээд тойроод зөндөө болон эмгэлгүүдээр хувийн болон усын эмгэлгүүдээр ингээд нарийн шинжилгээ өгсөн чинь намайг бол одоо илэг өөхлөлттэй. А дээрэс нь зүрхний суц нарасалтаа 3 дахь эмгэлгийн зүрх суцны тасаг дээр очиж мисс тасал
апресс хийх шаардлагатай байна гэсэн онш гарсан байна. За ингээд мэдээж би чинь залуу хүмүүстэй тий асар их ачаалтаа ажилладаг. За мэдээж эрг энэ апрессыг бас хийх үгүй юу гэдэг дэр нэлээд бодсон. За бодсоо би өөр нь бол өөртөө мис өрөхгүй өөрийнхөө одоо судалж агаад өөрийнхөө аргаар өөрийгөө эмчилье гэсэн ийм одоо шийдвэр зурсан байна. Тий зурсан. Ер нь бол тэр шийдвэрийг сонсоогүй. Бид тэр нарийн шинжилгээч өгөөгүй. За тэгчээд эрэлхийлсэн. Ер нь бактериуд бол угаасаа сайн. А миний цус л өтгөрсөнтэй холбоотой. Тэр би цусаа шингэлэх юм л хэрэглэе гэсэн зорилготой анх эрэлхийлж хайж явж байгаад сар бол одоо захиралтайгаа холбогдоод энэ ашигтай бактерийг одоо олж мэдсэн байдгийн. За тэгээ яг нэг жилийн хугацаанд хэрэглэхэд анх болвол надад ямар шинж тэмдэглэрсэн бэ гэхээр эхний ээлжинд бол яг уугаад 10 хоногос эхлээд надад үр дүн гарсан. Яасан бэ гэхээр би ер нь 2 цаг одоо хүнтэй зөвлөгөө өгч яриад 2 цагийн дараанаас ингээд нойр хөөр эвшээлгэл өрөөс унтахгүй болвол зөвлөгөө өгч таацсан байсан. Тэ яагаад асар их ядардаг болчихдог. За тэгээд дараа нь болохоор тэр альсан. Толгой ингээд хөнгөрөөд ямар ч удаа тийм ядрахгүй байгаа мэтэрч би бүр өдөр ч ингээд 8 цаг ингээд хүн зөвлөгөө өгд ингээд ярчингуута үнэхээр энэ бол үр дүн өгч гэж ойлгож байгаа байхгүй. За дараагийнх нь болохоор зүрхний хямралт эн өгсөд байсан. Тэр бол аюу даваа тал. Би тэр гонкор гэдэг юм чинь бүр байнгын авч явж байгаа юм шиг удаг болсон. За дараа даралт хэсгээ байгаад 3 сарын дараанаас эхлээд би даралтын аппаратыг бараг харахгүй. За ингээд тасралтгүй ууж эхэлсэн. Өөрөө уухийнхаа хажуугаар гэр бүлтэй болсон. Даралтын юм хэрэглэхэд байсан. Даралтын юм хэрэглэхээс. Ер нь юу ч хэрэглэхээс. Одоо залуу шүү дээ бид тийм. Гэтэ нөгөө ажлын ачаалтаа одоо байнгын одоо зөвлөгөө өгдөг олон нийтэд хүмүүстэй харьцдаг ажил гэдэг учраас асар их ядардаг байсан. За энэ бол угаасаа цус бохирлт юм байлээ. Дээрээс нь илэг өөхлөлт бол одоо анх шитнэл шинж тэмдэг юм байна гэж бодсон. Зүрх бол хамгийн сүлд өвддөг юм байна гэж ойлгосон шүү. Миний ойлгосноор. За тэгээ нүдний өөх одоо тунгал болж эхэлсэн. Цагаан. Нэг чинь тийм шар бүдэг өнгөтэй байсан чинь цагаан өнгөтэй. Яг миний мэдэрсэн зүйлүүд бол энэ. А дараа нь болохоор гэр бүлийнхэндээ хэрэглүүлсэн чинь бид нар нэг жилийн өмнөөс хэрэглээд өнөөдөр хүртэл нэг ч удаа антибиотик хэрэглэв. Тэгэхээр яах вэ? Антибиотик хэрэглээгүй. Ханид хүрсэн ч одоо охин манай охин бол баг зэргийн ханид төрчих гэдэг тийм. Охиндоо найруулал болгочтой. Ингээд ханид төрөөгүй. А дээрээс нь шүд орхоод байгаа манай охин. Аа нэг ч одоо амны хөндийн байнгын тийм эрүүлэн үзлэгт одоо манайх ордог. А тэгэнгүүт тэдний амьдас ганцхан хүүхдийн шүд хорхойдаг. Тэр нь манайх. Тэгээ яаж энэ шүдийг ингэж арчилсан бэ гэдэг. Одоо бид нар бол хүүхдтэд чигэр өөхгүй л одоо тийм л хүмүүс аа гэвч тэр чинь хүүхдэл юм чинь бидрийг одоо байхгүйгээр нууцаар ганцаар бол чигэр зөндөл хөрчлөлт юм заахан хэрэг. Ян зэн дээр тийм гэвч шүд нь хорхойдаг. Тэгэхээр асар их хүний дархлааг одоо сайжруулж өгдөг тий. Одоо маш их зүйлийг одоо бидний биеийн хэд юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд дашин дуртагт энэ сайхан бүтээгдэхүүний одоо тийм олон нийтэд таниулах одоо ийм зүйлд одоо хамтарч оролцож байгаа одоо та бүхэнд аа бас сарвал захиралтай бас эмчтэй баярлаа тийм ээ. Тэгээд манай монголчууд одоо бас энэ тал дээр анхаарлаа төвлөрүүлээд ямар нэгэн байдлаар ашигтай бактери бол заавал уух хэрэгтэй байна гэдгийг одоо өөр юм биер ууж утсан хүний хувьд бол зөвлөмөр байна. За тэгээд Солонгос бүгд нэрэмт Солонгос улсад оруулах болсон шалтгаан нь болохоор би өөрөө Солонгос 20 жил амьдарсан. 20 жил амьдрахтаа юу хийсэн үүтэй тэнд өчнөө л одоо янз янз зүйл үтсэн харсан байгаа. За энэ хугацаанд хамгийн их тулгамддаг асуудал юу их хэрэг яг одоо гадаадаас Солонгост одоо нийт 20 орчим сая хүмүүс энэ алан бус тоо шүү. 20 орчим тийм. Хууль бус арга. Визгүй. За манай монголчуудаас бол зөндөө олон хүмүүс байдаг. Тэгэхээр энэ хүмүүс тулгамдсан асуудал тэр хүмүүс эмнэлэгт очиод эмнэлгийн үйлчлэгээ авах нь байтга гадуур явахтаа айдастай байдаг хүмүүс. Очиод эрүүл мэнд одоо дагуултад эмнэлэгдэр очиод үзүүлэх боломжгүй байхгүй. Тэгэхээр ар гэр лүгээ захиад одоо ийм юм уу тариаг аваад ингээ өөртөө дур мэдээд өөртөө тариад эмчлэх иймэрхүү юм зөндөө харагддаг. Тэр энэ зүйлийг зөвхөн уугаад ямар нэг эрслүүгээр идэж гинэ гэдэг бол одоо манай яг тэр бүлэгт одоо тэр одоо визгүй амьдарч байгаа хүмүүс бол яг одоо хандаж одоо хэрэгжүүлэхэд бол яг зөв зүйл байна гэдэг олж харсан байгаа даа. Тийм. Тэгээр нь бол Солонгосын зах зээлд одоо би бас энийг ингээд бид нар оруулах гэдэг ингээд явчих. За тэгээ уус амжилттай маш сайн бүтээгдэхүү гэдэг нь бол өөрөө би мэдэрсэн учраас бартан бол хүмүүст зөвлөгөө өгдөг байгаа даа. Тийм. За тэнд яг хичнээн хүмүүс тантай магадгүй холбогдож хэрэглэж үзэж гэн эрүүл мэндэд нь гарч байгаа бас өөрчлөлтүүдийг хуваалцаж байгаа бах тийм. А ер нь бол эхний ээлжинд бол би зөвхөн өөр дээрээ хэрэглэсэн. Яг гэвэл өөрөө бас үр дүнгийн 100% мэдэрсний дараа би бас хүмүүст тайлбарлах болсон шүү дээ тийм. Тэгээ ингээд бүтэн жилийн хугацаанд хэрэглээд ханид нэм антибиотик бид нар дэмийн сангаас авч уухгүй гэдэг бол асар том одоо юу гэдэг үр дүн юм байлаа. Тийм учраас за би ингээд ханид төрөхгүй байгаа. Яруусаа юм уухгүй баа. Та бүхэн хэрэглээрэй гэдэг ингээд хүмүүс рүү ярахад бол яг хүмүүс бол тий. Оо та хэрэглэж байгаа юм уу? Гэвч та хэрэглэж байгаа юм. Би хэрэглэе гэдэг ингээд. Одоогийн байдлаар Солонгосд яг албан ёсоор нэг 10-аад хүн надаас авч уусан. За тийм ер нь бол тэр хүмүүс бол байнгын хэрэглэгч болчихно. Гол нь байнгын хэрэглэгч тий. Тэр бол энэ яг нэг хүн хэрэглээд эхэлчих юм бол одоо зогсоохгүйгээр байнгын хэрэглэх боломжтой. Тийм одоо гайхалтай бүтээгдэхүүн юм байна гэсэн. Тэр нөгөө хагалгааны заалт бол тэр миний мартсан байхгүй болсон. Мартсан. Тий. Тэр болд юм байсан. Юу гэж юм?
Тэр эмчиг тэр хайсан шүү дээ. Яг нэг нүгэл хэрэг тэгээд нүгэл эндгэр ягч очоогүй. Тэгэл ингээл нэг дөрөвч газар шинжилгээ өгсөн. Бүгдээрээ л адилхан аншилсан л дээ. Илэг өглөл, цус бохирдол, зүрхний судастай холбоотой тэнд нэг тийм төмөр суулгана л гэсэн. Тэр бол одоо намайг автоматар амьсгалуулах гэдэг юм шиг л ойлголт төрсөн шүү дээ. Тийм учраас ер нь бол ахиж зүглэхгүй. Тийм. Залуучууд бидний хувьд ч гэсэн даралт ихсэх, өвчлөл, зүрх судасны өвчлөл, харвалт гэд маш их өвчлөлүүд яг энэ ковид цар тахлаас үүдэлтэйч байдığımуу эсвэл бидний одоо амьдралын буруу хэв маяг хооллолттой холбоотой байдığımуу маш их үүсэж байгаа л да. Тэгэхээр бид одоо яг антибиотик хэрэглэхгүйгээр магадгүй эмчийн заалтгүйгээр өөрсдөө яг ийм төрлийн одоо пробиотик байдığımуу ийм олон нөгөө нэг яг ашигтай бактериудыг хэрэглэснээр яаж эрүүл болох вэ гэдэг мэдлэгтэй л болох юм жоохгүй. Яг зөв. Энэ дээр би бас нэмж хэлэхэд энэ Maxi Pro ашигтай бактери маань бол яг одоо антибиотикын тесвэртэй гэдэг нь болохоор антибиотиктай хамт хэрэглэж болно гэсэн. Тийм байна. Тэрүүгээрээ даваад л та. Тэгэхээр мэдээж бид нар эмчтэй үзүүлнэ. Эмч маань бол бидэрт антибиотик зөвлөж өгнө. Энэ бол зөв. Ягаад гэхээр тухайн антибиотик маань өрөвслийг дарна. А яг тэр антибиотикын дараах ихэнх ашигтай бактериг бол нөгөө антибиотик тесрэггүй учраас дараа нь хэрэглэдэг бол зөвхөн Maxi Pro болохоор та шууд антибиотиктойгоо цуг хэрэглэснээрээ таны бүдүүн гэсэнд байгаа тэр орчин унган дагталгаа та хадгалж чадна гэсэн. Ашигтай бактериудаа хадгалж чадна. Яагаад гэх юм бол ашигтай бактери маань болохоор антибиотик хэрэглэх үед устчихдаг. Ашигтай ч вэ, ашиггүй ч вэ. Тэгэхээр бид нөхөн сэргийж байна гэсэн. Тэгээд яагаад энэ тоонд юм байгаа? Дээрээс нь одоо тий Орсын эмчнэр дэлхийн маш олон мундаг эмчнэр энийг зохион бүтээчлээ. Гэрийн бактеритай бид нар бас хөл нийцэд дэлхийн одоо олон улстай хөл нийцэд хэрглэж байна гэдэг нь үнэхээр одоо гайхамшигтай үр дүн. Дээрээс нь болрагч дээр нь гарсан үр дүн, над дээр гарсан үр дүн байгаа. Маш олон хүмүүстээр үр дүн гарсан байгаа. Онцолж хэлэхэд бол одоо сүүлийн үед гарч байгаа үр дүн бол яг энэ хэрх тулаа хүчин дээр маш их үр дүн байна. Тэгээд бас нэг үр дүн бас мартчихжээ. Одоо нөгөө энэ үе мөчлөө сайн байлээ. Яа тэгэхээр нөгөө миний энэ гарын дээр яс ургаад байсан ахгүй. Тэгээд энийг бол би яг энэ одоо үе мөчт ингээд яг нийт одоо бүгдээ өрөвсөд эхэлт юм байл шүү. Энэ бас солонгос нөгөө чигтэй уур амьсгалтай орнд удаан амьдрснаас болсноо ясаа. Ямар ч гэсэн миний өвдөг одоо шагаа одоо юу гэдгийг буугаа үйнүүд ингээд бүгд өрөвсөн байсан. За энийг бол эмчлэхийн тулд зөндөөл бас хуурай янз янз хэрэглэн штэ тий. Яг бол эмчлэгт бол хандаг үл тий. Тэгээ яг шүү. Эмчлэгт олон аргууд тий. Тий өөрөө эмчлэх тартай байна штэ тий. Тэнгүүт нөгөө энэ дэр нэг юм бондоос яс ургацсан. Энэ би яг энэ яста 3 жил авсан. А тэгээд зөндөө бол одоо яс айлуулах одоо юу гэдгийг тиймэрхүү зүйлүүд ингээ уугаал яваад байсан солонгосын бүтээгдэхүүн нь. А гэвч тэд нар бол надаа нэг онцгой үр нөлөө өгөөгүй өвдөлтийн бол намдаж л байсан л да. А гэхдээ энийг би уугаад 6 сарын дараа миний тэр яс бүр ор онцгойл болсон. Дээрэс нь ингээ гараа ингээд нугалахаар хүний бугын мөн өвдөд байдаг шүү дээ бид нар дасгал масгал хийхээр. А тэгээ ингээд нэг дасгал хийж одоо гар дээрээ сүнэхаар ингээ бугын өвдөд байдаг ус учраас тэр дасгалыг би хийж чаддгүй байсан. Гэвч өнөөдөр зүгээр ингээ дасгал хийхдээ одоо гар ямарч өвдөл бай. Тэр үе мөчний одоо өрөвсөл болон тэр яс ургалтыг бол 100 итгэсэн гэж хэлсэн. Ямар гоё юм бэ? Үнэхээр бодлоо. Ялангуяа хүүхдийн нөгөө нэг диатес. Хүүхдийн одоо диатес, харшил, нера хүүхдүүдийн ханаа том энэ дэр бол маш хурдан хугацаанд нөгөө нэг тархлааг сайжруулдаг учраас үр дүн гарч байна гэж үзэж байгаа. Тэгээд эмч маань бас өөр айгаа олон бас судалгаан дээр орсон юм билээ. Тэгэхээр бид энэ бүтээгдэхүүнүүдийг хаанаас хаанаас худалдан авах боломжтой вэ? За мэдээж одоо бидний ярилцлаганд ор гарч байгаа дэлгэцэн доор байршсан энэ утасны дугаарууд руу нэвтрүүлгийн дараа бас үзэгчд холбогдох байх хэрэгтэй мэдээлэлээ дэлгэрүүлээд асуух байх. Тэгээд үнэхээр асуугаасаа гэж бодож байгаа асуултууд байж магадгүй за магадгүй сэтгүүлч миний үед асуухгүй өнгөрөөчих үедээ гэсэн одоо та бүхний хариулт юу байна? Как вы думаете, вот что вы хотели бы народу Монголии сказать? Вот, может быть, я не спросила какие-то чёткие вопросы. Мы вот только что про результат рассказали. Что бы вы хотели бы сказать монголам по поводу Maxi Pro? Извините. Я вот сижу и любуюсь на нашу ведущую. Такая она красивая, правда? Я вот үнэхээр сая ингэж суугаад хөтлөгчөө хараад үнэхээр ямар үзэсгэлэнтэй юм бэ гэж бодсон гэж. Баярлалаа. И что я еще увидела? Я увидела, что в Улан-Баторе очень много красивых женщин. Би одоо Монгол улсад ирээд Улаанбаатар хотод маш үзэсгэлэнтэй олон юм бүсгүүчүүдийг харлаа гэж байна. Но все женщины к лету хотят похудеть. Тэгээ маш олон бүсгүүчүүд зун болохоор гоё турахыг хүсдэг. Гоё турах хүсэлтэй байдгаа гэж байна. Если вы возьмете Maxi Pro. Та Maxi Pro гаваад. А вот такую одну бутылочку. Нэг юм савыг авч хэрэглээд. Разведете. Тоже возьмете пол литра воды. Добавите. Тэгээ энийг уучаад. Одоо хагас литр усыг нэмээд и сделайте два раза в неделю себе разгрузочные дни. Тэгээд 7 хоногт 2 удаа
яхан жоохон ингэж тасгал хөдөлгөөн хийгээд. Вы будете самой красивой на любом пляже любого мира. Тэгэхээр энэ зоны хамгийн үзэсгэлэнтэй одоо бүсгүйчүүдийн нэг болно гэж юм ч юм. Потому что Maxi Pro прекрасно убирает лишний вес. Ялангуяа Maxi Pro бол үнэхээр илүүдэлж ингээ асуудал дээр маш гайхамшигтай үр дүн гаргадаг гэж юм. За счёт того, что нормализуются все биохимические процессы в организме желудочно-кишечного. Тэгэхээр яагаад турах одоо үр дүн илүүдэлж ингээ үр дүн гарч байна гэвэл ерөөсө шууд хоол боловсруулагчтын системийн бүх үйл ажиллагаа жигд болгочтой учраас шууд ингээд бодисын солилцоонд нөлөөлсгөө гэж. Это настолько наукоемкий, вот подбери слово, пожалуйста, наукоемкий продукт. Үнэхээр гайхтар им шинжлэх ухааны бүтээгдэхүүн байгаа шүү гэж. Который решает вопросы очень многих заболеваний. Олон төрлийн өвчлөлүүдийн асуудлыг шийдэж чаддаг нэг бүтээгдэхүүн байгаа. Поэтому я так думаю, что у нас не так много времени, чтобы и мы не сможем охватить это все сегодня. Өнөөдөр бол бид нар мэдээж бүх өвчлөлүүдийг бол ярих цаг хугацаа бол бага байгаа. Но по каждому из заболеваний и как действует в данном случае ацидофильная лактобактерия Maxi Pro, я могу вам, конечно же, рассказать. Пожалуйста, обращайтесь. Тэгэхээр бид нартай холбогдороо, бид та бүхэндээ ишөө дэлгэрэнгүй мэдээллийг өгөхөд бэлэн байна гэж. Я харахгүй нэвтрүүлгийн цаг хугацаа одоо цаанаасаа хугацаатай учраас богиндж байна. Одоо найруулагч бас нэвтрүүлгээ дуусгахыг сануулж байна. Асуух олон асуулт байлаа. Нэвтрүүлгийн хугацаанд амжилтсангүй мэдээж хэрэг үзэгчд маань бол асууя гэсэн зүйлсээ дэлгэцэн дагавар гарч байгаа. Утснууд руу уцтаад асуух байхаа. Тэгэд пробиотик ер нь ашигтай бактери хүнд илүүдэн гэж байх уу гэсэн асуулт хэдүүлээ ярилцлага өндөрлөө. Последний вопрос. Может ли быть полезной бактерии лишний перелишний излишний принять? Полезные бактерии ни в коем случае не могут быть никогда лишними. Хизээч байхгүй гэж байна. Потому что как любой живой организм, любая бактерия имеет способность к росту, расцвету, организм учраас, своему возрасту, то есть в своей работе, и естественно точно так же она приходит к какому-то определенному логическому концу. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бол яг ашигтай бактери, амьд органик, яг ашигтай бактери бол хизээч хүний биед бол илүүдэн гэж бол байхгүй. И поэтому она должна поступать к нам в организм на регулярной основе. Байнгын хэрэглэх хэрэгтэй гэж харин бүр. Байнгын тогтмол хэрэглэх хэрэгтэй. Шаардлагатай гэж. Но давайте не забывать одну вещь, что точно так же каждый день мы едим мясо животных и мясо птицы, которые обрабатываются антибиотиками. Тэгэхээр бид нар гэхдээ бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Бидний идэж байгаа хоол хүнс, махан төрөл ч юм уу. Жишээ нь одоо шувуу дахиан бүтээгдэхүүн бол маш их хэмжээний антибиотик агуулдаг. Идэж байгаа дахианы мах манд. Да. Жишээ нь одоо тийм гэдэг дэлхий дээр бол энийг мэдж байгаа. Птица, которую выращивают на фермах, она обрабатывается антибиотиками, чтобы не было вспышки эпидемии. Тийм учраас одоо бид нар ингээд хэрэглэж байгаа хоол хүнс нь маш их одоо хийм бөгөөд антибиотикууд бол байдаг. Но этот антибиотик накапливается в мясе, а потом нам поставляется в магазин. И хотим мы или не хотим, мы остатки этих антибиотиков вместе с мясом употребляем каждый день. Говядину, то есть крупный рогатый скот, точно так же им колят антибиотики и колят им вакцины, гормоны роста. Маш олон гемоот гэж бүтээгдэхүүн гэж бид нар ярьдаг шүү дээ. Тийм бүтээгдэхүүнүүд юм ч маань бол хэлж байна. Но это мясо мы покупаем в магазине и тоже его готовим и употребляем. Тэгэхээр махан зүйлийн бүтээгдэхүүн ч байдаг гэж байна. Все овощи и фрукты, поступающие к нам на рынок. Жимс, ногоон төрөлт ч гэсэн орсон гэнэ тэр бодисууд. Обрабатываются от вредителей и обрабатываются теми веществами, которые сохраняют их качество. Тэгэхээр тэдний нөө чанарыг хамгаалдаг тийм тусгай бодисууд өгдөг хими. Тэдрийг бид нар хэрэглэж байгаа учраас зайлшгүй антибиотик ашигтай бактери байх нь хэрэглэх хэрэгтэй гэж. А мы приносим домой только моем и съедаем все это с остатками. Ашигтай бактери хэрэглэж хэвшээрэй гэж юм чинь. И это мы делаем каждый день. Өдөр болгон. Так вот именно поэтому, как нужно мыть руки перед едой, вот точно так же нужно омывать свой кишечник от всех тех вредных веществ, которые поступают к нам с едой. Поэтому пробиотик Maxi Pro должен стать
настольным, то есть он должен стоять на столе у каждого бабула. Гэр бүл болгоны ширээндээр байх ширээний бүтээгдэхүүн маа гэж байна гэж. Спасибо. Баярлалаа. Спасибо большое. Да ты мой золотой, какая ты девочка хорошая. Спасибо большое. Пожалуйста. За баярлалаа. Ингээд бид та бүхнийхээ одоо оруулж ирсэн энэхүү бүтээгдэхүүнийг үзэгчдэд танилцуулахыг зорьлоо. За дэлгэрүүлж үзэгчд маань дэлгэцэн давхар гарч байгаа утаснууд руу хандаж маш олон мэдээллийг авах бах. Тэгээд бид одоо ашигтай бактери хэрэглэнээр ямар ач холбогдолтой юм бодтой гарсан үр дүнгууд гээд олон сайхан яриаг өрнүүллээ. Бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та нартай баярлалаа. Маш баярлалаа. За баярлалаа. Олон хүний одоо эрүүл мэндэд тустай энэ хөө бүтээгдэхүүнийг оруулж ирсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэн кофе үе цай ярилцлагын ээлж дугаартай хамтдаа байлаа. За энэ дугаараараа бид үзэгч та бүхэн за Maxi Pro ашигтай бактерийн тухай мэдээллийг хүргэлээ. Дэлгэрүүлж асуух асуулт байвал үзэгч та бүхэн дэлгэцэн дугаар гарч байгаа. Утаснууд руу залгаж асуугаараа. Ингээм хамт эс үзэгч та бүхэнд баярлалаа.